Монгол брэнд холбоо төрийн бус байгууллага Америкийн Нэгдсэн Улсын Вашингтон хот дахь Ази Америкийн худалдаа аж үйлдвэрийн танхимтай хамтран Америкийн Нэгдсэн Улсын зах зээлд экспорт хийх боломж төсөл хөтөлбөрийг Монголын уул уурхайн бус салбарын үйлдвэрлэгч компани болон аж ахуйн нэгжүүдийн дунд хэрэгжүүлэхээр боллоо. 11-р сарын 19-ээс 21-ний өдрүүдэд Ази Америкийн худалдаа аж үйлдвэрийн танхимын худалдааны экспертүүд урилгаар манай улсад хүрэлцэн ирж Америкийн Нэгдсэн Улсын зах зээлд нэвтрэх сонирхолтой 30 компани аж ахуйн нэгжид зориулан тусгайлсан сургалт уулзалт төслийн үнэлгээг хийнэ. Сургалтанд хамрагдсан 30 компани аж ахуйн нэгжүүдээс экспертүүд 10 хүртэлх экспортын чадамжтай үйлдвэрлэгч нарыг сонгон шалгаруулж тусгай урилгаар Америкийн Нэгдсэн Улсад очиж тус байгууллагын гишүүн байгууллагуудад өөрийн бүтээгдэхүүн үйлчилгээг танилцуулах, нэтворк үүсгэх боломжоор ханган хамтран ажиллах, хамтын ажиллагааг үүсгэх болсныг дуулгахад таатай байна. Дэлгэрэнгүй мэдээллийг 94 98 13 99 94 98 13 22 утсаар авах боломжтой.